Хойш гарах. За, шууд Facebook-ийн айлд шууд давхиж орж шүү. Манай арай миний хаалга. За, чи энэ ч одоо яах вэ? За. За мэдээ гэр. Хэдэн давхар вэ? Муус нэслэг явчлаа. Байна. За. Лайв хийж гэн. Сар шинэ сайхан шилж байна уу? За. Шууд лайваар ороод ирлээ. Эндүүтэйгээ холбогдоод. Харин тийм. Аа, сайхан шилжиж байна уу? Сайхан сайхан шинэлцгээж байна уу? Сайн ойрцоож байна. Сайн уу? За, тийш өмнөх онтой. Сайн уу? За, хөөрхий. Сайхан Монголын нэг сайхан. Ороод ирлээ. Ууз идэх гээд. Facebook-ээс шууд холбогдоод. За, дүү наашаа гүгэд ороод ирлээ. Эхний айлдаа. За, сар шинэ сайхан шинэлж гин үү? Сайхан, та сайхан шинэлж байна. Итгээгүй юу? Харин итгэж өгсөнгүй ерөөсөө. Харин гэртээ байжаад. Ёстой аймар сандарлаа шүү дээ. Важигдсан уу? Харин тийм. Юу вэ гэж бодсон? Аа? Бэлтгэн орилоод босоод ирсэн шүү дээ. Орилоод босоод ирсэн. Тий. За. Хүүхдийн нэг усанд оруулчихаад юу байд юм уу гэд. Байжсэн чи. Дүүгийн нэр хэн гэдэг? Очир сүрэ. Очир сүрэ. Facebook-аар харж байгаа дахиад оруулах. За, хийгч. Манай ээж. Ээж хэн гэдэг вэ? Амар заяа. Амар заяа. Facebook-аас хамгийн түрүүнд танай хүү чинь аваргаа манайхаар ороод ир, манайхаар ороод ир. Тий. Гэсэн байхгүй юу? Манай тэр өдөр Монгол улсын хүчит зан жаргал баяр яаж байна. За, энэ айлч энэ жил ёстой. Ёстой Манайх ёстой. сайхан байна да. Ёстой баллахан дээ. За, залгая. Миний хүү, миний хүү. Бид нар хойшоо нэг уул руу явчих. Аа, харин тийм. Манай яасан мөнгөчөөс орилоод босоод ирсэн. Харин орилоод хөөй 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 гэдээ орилоод юу вэ гэж аварга ирж байгаа гэж чинь тоо тэдэн гэж байна. Тэгээд гараал босоол тэр чигтээ хурдхан шиг гараал явсан бид. Буузаа тавиараа буузаа тавиараа. Эдээ бас. Амар сайн байна. Амар сайн уу? Сар шинэдээ сайхан шинэлж. Аа, сайхан шинэлж. Би хөр явчих юм те. За. Хүмүүсийг юу хэлсэн гэсэн чинь стужин бага, яам бага. Аа, тэр юм. Яам битүүний мах гэх. Битүүний мах. Сар шинэдээ сайхан. Сайхан шинэлж. Сандрал явчих. Амар сайхан шинэлж. За, тэр хөөрхөн банд би наашаа. За, миний хүү залгаж амар юм гэж. Амар сайн уу? Аа, яг аа биш те. Амар сайн байна уу? Сайхан сайхан шилж байна. За, ингээд Багануурт ирээд өнөөдөр бид нар хойшоо бас уламжлалт цагаан сараа бүх монголчууд маань сайхан тэмдэглэж байгаа. Тэгээд ингээд айл говьж ирсэн юу шилж ирсэнгүү хамгийн анхны дүү маань холбогдсон. Тэгээд наашаа орж ирж байна. Сандарсан уу? Минь сайхан сайн уу? Миний өрөө. Илүү баярлалаа. Энэ жил ёстой гар чихэн дээ манай. Мм. Хэдэн хүн? Уншиж хэд юм. Болж байна. Хэдэн Ямар 2.7. 2700. Би ерөөсөө ингээл хүрээд ирэх байх гэж ерөөсөө бодоогүй шүү дээ. Тийм. 2700. Тэгэл Би золгоох байх шүү та. Заавал. За. Золгоно. Амархан сайн байна уу? Сар сайхан шинэлсэн. Лайв асаад лайв шууд одоо танай гэрээс. Асаад лайв шууд явж байна. За Амар байна уу? Сар сайн уу? Али лайв. Аваргамаа чийгүй маа шууд ингээд хүрээд ирдэг бас л. Сэтгэл одоо хүртэл итгэж байхгүй. Манай ээж үе чинь гайхаад чи үүгээ худлаа намайг загнаад худлаар хийж чи одоо мэдрэл мэдрэл юм хайшил гэсэн. Стуж байгаа үнэлээсэн. Тэгээ стуж байгаа гэсэн. Тэгээ закус байгаа гэсэн чинь Тэгэл ээж сүүлд нэр юм уу Тэгээд догтлоод босоод гүйхээр за үнэн байна үнэн байна гэнгүүтээ за гэс гэс бууцаа тавиа. Аа хувцас өмсөд ирсэн тэгэж нэр үнэн яриад байгаа юм уу гэд гайхаад. Яг одоо гараад тэр нүү эхний явуулсан дэлгүүрийн зургийг мэддэггүй. Тэр бас чи хар хөрөнгийн урд байсан. Та дийшээгээ хаашаа хойшоо гарч ирсэн. Хойшоо явж байгаа байхгүй. Харин тэгээд таны араас тэр нөгөө эмнэлгийн урд зөрсөн. Тэгсэн үү? Тийм, тэгэнгүүтээ араас чинь буцаж тавиараад. Аа зөв. Тэгээд за энэ айл руу явах гээд байгаа юм байна гэд. Тэгээд гурван айл. Чамаа хайгаа явсан. Өөр хүн аваа явцсан байх та гэд би Тийм. Авчингаа алдлаа. Би харин манай хурц та гурталсан л та. За хардлаа гээл. За ингээд энэ сайн бэлэг сайхан өдөр Багануурт Facebook-ээр сайхан шинэлгээгээ хийгээд бууз идэ гараа гээд нэг коммент хийсэн. Пост чаа тэгээд дүүг нэр хэм билээ? Очир сүрэн. Очир сүрэн гээд аав нь хэм билээ? Гамболд. Гамболд ахын даа хүү нь Очир сүрэн гээд бид тэр холбогдоод ингээд Манай уурхайд ажилладаг. Уурхайд ажилладаг юм уу? Оо за ийм сайхан ийм сайхан энгийн нэгэн сайхан айлд орж ирээд сайхан сууж байна. Тэгээд энэ бол бас зүгээр нэг бас учрал тохиол гэж бас биш байх, цаанаасаа юм тохирно гэдэг бол ийм сайхан. Тэгээд хөөрхөн дүү маань холбогдоод одоо тэгээд бид тэр одоо ингээд сайхан гэрт ингээд сайхан намайг закусаг юу байна гэсэн чинь стужин байгаа штэ ахаас юм байгаа гэж л мах байна, чалсан мах байна, бууз байна гэсэн дүү маань одоо энэ сууж байна. Тэгээд сэтгэл өндөр байна. Аврагтаа баярлалаа. Одоо хүртэл итгэж өгөхгүй байна. За. Ингээд манай хэд маань одоо нэг сайхан цайлж аваад, сайхан золгоод. За энэ хөөрхөн хүүг. Аавын хүү нэр хэн билээ? Тэгш дүүрэн. Тэгш дүүрэн. За. Зураг авахулж. Тэгээ нэг сайхан айлд, сайхан Монголын айлд ингээд Багануур дүүргийнхаа иргэд ингээд уулзж байгаа л сайхан байна. Тэгээд сар шинийн босгон дээр бас энэ сайхан бэлэг сайн өдөр ингэж гэж Авраг бурхан ард түмэн рүү явж. Тэг яхан дэшээ өгч байгаа. Заавтай хамт очиж хонох чинь гэл тэр зургаа тавьчихсан байсан. Бас харж л байсан. Тийм үү. Тий. За. Ингээд ирнэ гэж одоо яаж мэдэх вэ? Лайв асаагаа шууд орлоо. За их чи өөрийгөө танилцуулаач. Аа намайг Амарзаяа гэдэг. За. Гүн голуутай зогсолбор сургуульд номын сумч хийдэг. Сургууль. Тийм. Ерөнхий боловсролын сургуульд номын сумч хийдэг. Танай хүн ээлжинд гарсан байна. Манай хүн ээлжинд гарсан. Багануур уйцад компани уулын хоёр дугаар хэсэг экскаваторын машинч манай хүн одоо 30 жил ажиллаж байна. Аа за. Тэр хоёр хүү нэг охинтой. За. Энэ манай дунд хүү. Миний бага охин. Маргадаа. Бага охин 7 дугаар анги. Аа за. Том хүү маань хотод байгаа. Аа. Одоо ингээд асаалаа барь одоогийн байдлаар 2800 хүн үзэж байна. За одоо ингээд энэ айлыг бас хүндрэл учруулсан тохиолдлооч ёо. Өө ёстой тийм байхгүй шүү. 500-аас ирж байна. Лайв хийж байна. Тийм. Сайн явцгаарай. За. Дээлэн ингэж идэх үү? Яг л энэ болж. Одоо ингэж. Чи миний юу торс цуг гэж болж байгаа. Боцсон уу? Аргээс аа. Доош юу? Тий. Дуртай тавьчихгүй. Болж байгаа. Сайхан. Гайхсан уу? Хүмүүс гайхаж байгаа бас тий. Гайх цаашаа л. Гайх цаашаа болчлоо. Шинэлгээ өргөн дэлгүүр сайхан болж байна. Өө өргөн дэлгэр дэлгэр. Түрийгээр явж байгаа өчигдөр ирлээ. Тийм бараг байхгүй тийм. Тийм. Архинаас гараад бодож байгаа. Тийм ээ. Нөгөө алтан төрөөтэй урхаа алтан дээр хоногчлаа. Тэ. Тэр юм. Одоо хэдэн жил хэд вэ? 25-ны жил ороод гарсан. Энэ ингээд даймаа хийвэл шууд тэгэл сайхан тэгэхгүй юм шүү дээ. Зүгээр хоол идэв үү? Тий, амар юм шүү. Охин чи хоошоо хайрхан явж байгаа. Багануурд орсон шиг гэнэт жоохон согдохгүй маас юм шиг бас гэнэт ороо гаръя гэж бодлоо. Гоё ш тэр. Ёстой гоё тэ хийгөө. Дүүгэн гэдэг үү? Энэр. Энэ Манай гэр манай нэр. Ихэмч. Ихэмч хаана ихэмч вэ? Харуулаач. Харуулаач. Энэ завшааныг ашиглаа гэх. Энэрэл маань. За танилцуулаач энэ өөрийгөө. За намайг Энэрэл гэдэг. Нэгдүгээр хараанд их эмч гэдэг байгаа урхийн эмнэлэг. Аа, Багануур дүүртэй юу? Оо за. Аа. Санаа тонондоо гэсэн бүр цаашаа орчлоо. Санаа цаашаа. Хэзээ уц хончоод маргааш сайхан маргааш уцаа ороод. Босч ирэхдээ нэг live идчихэл тэгэл цааш нэг хоол босч ирэхдээ нэг хоол идчихэл тэгэл. Live идчихэл. 10 сая юуны нөгөө Японд юу л барилдаа их нэлээ их бэлтгэл хийвэ те. Бид хоёр хамт хийсэн. 2 3 сар 2 сар эртээ бэлтгэл хийсэн. Сар л хийсэн. Сар хийсэн тий. Сар. Тэр үзэхгүй тавьчихлаа. Харин харин шарыг хөдөлгөөд болдгоо ерөөс. Хэвлэлийн баг хурал мурал эдгээр чи хэвлэлийн баг хурал дээр энэ тэр яасан чи ах тэр юу хийтий те. Ах тэр бас бид гурав. За. Хийж байгаа юм. Ярьж байсан. Харж гин үү гэдэг шүү дээ. Асаа Times халуун цагийн дээрээс шууд дамжуулаад сар шинийн 4-нд Од сүрэн гэдэг юм уу? Тий. Аа, энэ манай найз Болд гээд яриг нэлээ харсан байна. Оо. Юу аа руугаа чаа. Оо, саа руугаа таа. Харин тэр сая ярьсан та. Ярьсан юм уу? Саа сайхан шилж яваад ороод ир гэж хэлчихэж залгаад. Сайхан сайхан шилж. Манай аав маав ч юм бол тань бид нар шиг гэр бүлээрээ тийм Багануурт орж ирж байгаа. Байна уу? Тийм. Улаан ногоон Улаанбаатар шиг л. Манай эмээ бас таны мундаг фэн байсан шүү дээ. За ингээд тий. Сайхан хүүгээ дээр ахын дээр ээжээр нь цай шамдуулаад. Итгэж өгөхгүй л байх шиг байна да тий. Харин тийм. Тэр явснасаа гараад л байгаа шүү дээ. А тий чимхэж үзэх юм уу? Чимхэж үзэх юм уу? Байгаа байхгүй шүү. Тэгээ яах. Тэгээ. За За би түрүүн танай хүүтэд тэгсэн байхгүй. Бууз яах вэ? Закусок байна гэсэн чи. Аа янзтай гоё хяам байгаа, огурцоо байгаа. Сэтүүжин байгаа штэ ахаа гэл тий. Өө тийм. Тий. За. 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 Маргааш. Тэгээ яхад бол ярих. За.. Маа эгч. Аа мөн таньдаг хүн. Буцахдаа манайхаар явж хоол идээрэй. Аврыг оруулмаа байна гэж. Тийм үү. За иймэрхүү нэг юмыг бас хийгээд түмэн олондоо үзүүлээд Багануур хотод гэнэтийн одоо гэнэт ийм одоо ер нь сайхан бууз ч юм санагдаад болдгоо. Тэгээд жил болгон энэгээр явдаг шүү дээ. Тий. Энэ 2 жил. Сайхан золгоод ёслоод хайд би танихгүй айлд ирж байна. Гэхдээ айл сонгосонгүй гэрийн сайхан уурхаачин За гэр бүл мэндлээрэй. Энэ манай аав. Ажлынхаа байран дээр. Сайхан шинэлж байна уу? Би таныг байгаагаар танай гэрт зүгээр шууд давхиад хүрээд ирлээ. За баярлалаа. За. Өнөөдөр ажил дээр гарч ийн өнөөдөр. За. Тэгээ орой боо. Аа сайхан сайхан шинэлж байна уу? Сайхан бид нар ингээд дайраад гарсан. Танай хүүтэй холбогдоод Ийм асуудал Жаргал хоёр заа ирсэн байна. Тэр хүү чинь Жаргал хоёр заа. Аа за. Улсын зам Жаргал хоёр. За. За тэгээд дараа сайхан уулзах ах уу. Танай хүн сайн хоол, сар шинэ гээд зөндөө сайхан юм одоо бэлдсэн байна. Гэнэт югаараа танайд ороод ирлээ шүү. Ёстой гоё азтай. Манайх одоо ингээд энэ жилдээ хиймэрлэг ерөөс сайхан. Хиймэрлэг өнгөтэй сайхан ёстой. Толгойтой байх юм дээ. Чи ёстой аягүй янзтай биш. Харин би шууд юу бичээл юу ангууд нь харсан л даа. Нэг хүн таг хийцэн байсан нэг хүний нэрийг яг тэрэн доор нь бичсэн байхгүй. Тэ. Тэгэл аварга манай түрээд ирээ гээл тэгсэн чинь шууд чат бичтээ аварга. Буузаа тавьсан уу? Тавьсан уу? Юу лээ гэл гайхал. Тэгсэн чинь шууд зөрүүлээ чи буузаад нэг хүн амьтан байхаас өмнө яа гэж. Очир дайрахад болох гэдэг. Тэгэхээр тавьчлаа гэл угаасаа шууд л ийшээ орилж байгаа юм чинь. Тэ. Тэгсэн чинь манай хүн шоолоод байгаа юм. Багануур хотод юу хийдэг вэ? Би одоо том экскаваторын туслах машин хийдэг. За том 10 70. Тий 10 70 алхагч экскаватор тэр. Манай аав бас алхагч экскаваторын машинч хүн одоо 27 дахь жилдээ ажиллаж байна. Манай авга ах бас аавын ах бас энэ алхагч экскаватор дээр 30 жил ажиллаад тэтгэвэртээ гарсан сая хүмүүс. Гурван үеэр уурхаач. Мундаг байна тий. Хамгийн гоё айл ирсэн юм шиг. Шууд. 3 үеэр Гурван үеэр уурхаач. Юу вэ? Нэг сони юм тий. Дүү нь одоо ажиллаа хийгээд 7 жил болчин доо уурхайд ажиллаад 18 хүрээл орсон шүү. Тий. Өөрөө багасаа аавынхаа мэргэжилд их дуртай байсан. Тэгэл энэ мэргэжлийг сонгол. Хонор уурхайд ажиллаж байна да. Зөв. Морь уйд юм уу? Манай аав юу вэ? Би өөрөө сонирхол манай аав морь уйдээ. Аа зөв. Сонирхон хүн амьтантай. Биш манай өвөө аймгийн алдарт байж Дарцэв гэж хүн байна. Сүхбаатар аймгийн. Оо зөв. Манай өвөө аав хоёр нь ээж. Аа та Манай ээж Сүхбаатарын. Манай нөхөр болохоор Ер нь бол бүр уг гарлын хөвсгөлийн гэж. Оо тийм үү. Зөө. Жаргал хоёр зааныг харъя гинэ. За заа харуулах. За нэг сайхан дүрээ харуулаа. Бид чи хөгжилтэй явж байна тий. Шууд лайв хичээл. Хоц руу арслан гарыг гэхгүй нэ. Ерөөсөө. Хоц руу арслан харъя гинэ. За сайн байцгаана уу? Сайхан шилжиж байна уу? За нэг л харъя гэдэг. За. Гурван үеэрээ уурхаач. Гурван үеэрээ. Гурван үеэр 10 70-ын алхагч хэсэг. Тий, алхагч хэсэг автраа. За. За бид бүхэн маань нэг сайхан энгийн сайхан Монгол айл ирээд гурван үеэрээ энэ Багануур хэмээх уурхайг гурван үеэрээ одоо хөдөлмөрлөж ажиллаж байгаа энэ сайхан энгийн нэг сайхан айлд ирээд байж байна. Сэтгэл их хөдөлж байна. Тэгээд дүү бас их сандарч гүйлдсэн байх. Тэгээд бид нар бас жоохон зөрөлдөөд тэгээд ингээд шууд давхиад ороод ирлээ. Тэгээд гэрийн эзэн маань өнөөдөр уурхай дээр ээлжтэй байгаа. Тэгээд ахтай яриад, тэгээд манай дүү харин ёстой гавшгай хурдан ирж гэр орноороо биднийг сайхан ёслуулж сар шинийн сайхан идээ будааг туссан энэ сайхан бэлэгт өдөр энэ сайхан уур хачин гэр бүлээс одоо ингэж лайв явуулж энэ сайхан өнөөдөр бас учрах ерөөлийг ингэж хуваалцаж байгаадаа бас сайхан байна. За тэгээд өнөөдрийн лайваа өндөрлөе гэж бодож байна. Та бүхэндээ баярлалаа. Энэ бол ямар ч тавилтгүй, зүгээр шууд лайв эхлээл ордог. Танихгүй байлаас би шууд мэндэлж байна. Гэхдээ одоо сайхан танилцсан гэж бодож байна. Ах дүүс болно гэж бодож байна. Бүгдээрээ сайхан шинэлээрэй. Чи миний зүудэн нэр бай бай хүсэл. Би чамтай ганц бай бай хүсэл. Чи миний зүудэн нэр бай бай хүсэл. За, сар шинийн мэнд төргийн бүгдээрэнд нь уламжлал ёсороо дээлээ өмсчлөө, лоозаа тавьчлаа. Аа, одоо гараа явж гин да. За, хөөрхий хөөрхий сар шин сайхан шинэлцгэлсэн үү? За, тэгээ бууз баншаа идээ, өтгөс өвгдөө дээдлээд Монголын цагаан сар өргөн дэлгэр сайхан болж байна уу. За, манай бригад Улаанбаатар хотоос гараад явж байна. За, хаа хүрэж байгааг одоо та бүхэндээ танилцуулъя. За, би багийн гишүүдэд танилцуулъя. Миний яриа сонсогдож байна уу? Шууд 1400 хүн үзэж шээ. Ая дуугүй муугаа явуулаач. За, Монгол улсын залуу зан. Жаргал баяр. Үү, алга ташаа. Үү. За, аваргын дагуул гэж хэлэгдэж байгаа. Улс юу, аймгийн арслан Одсүрэн. Үү. За, миний би хам явж манай жолооч Нисдэг нараа авах. Олон улсын тэр мастер. Одоо спортын мастерын бололтоо хангаж байгаа тийм. Үгүй юу? Нэгдүгээр зэрэгтэй. Уралдааны одоо 69-ийг хашрааж байгаа сүүлийн үеийн залуу тамирчин энэ жил их одтой байгаа жолооч уралдаанч залуу Нарбаатар. Үу! За, ингээд манай баг миний царайч одоо будаг удсан юм шиг аягүй цайрч харагдах юм яагаад аа за явж байна. Манай баг ингээд явж байна. Мистер Догсын дууг сонсоод явж байна. За. Ойр лайв хийгээгүй та бүхэн маань намайг их санасан болов уу гэж бодож байна. Санасан та бүхнийг маш их санасан шүү. Сар шинээр гаднаас очиж ирэхдээ айл хотноор бас золгох айлуудаа бас дутуу байгаа. Удахгүй золгоноо. Өнөөдөр зав гарсан дээр нь ойрхон нэг газар очиод ирээд явж байна. За, залуу заантайгаа та бүхэн маань халуун яриа өрнүүлж болно. Жаргал баяр дүү гараад ирлээ. За, тэгээд камераа шилжүүллээ. За, тэгээд нийт монголчуудад одоо сар шинийн мэнд дэвшүүлж дэлгэрээ инк амгалан төрлөөрөө түвшин амгалан сар шинэдээ сайхан шинэлээрэй гэж хүсье. За, гар сая сар шинийн барилдаанаар тохой жоохон бэртэлтэй байсан гэсэн. Одоо илаарчхаад сайхан болж байгаа. Тэгээд уран сайхан барилдаан барилдаж одоо бүх үзэгч түмэн олноо баясганаа гэж бодож байна. Тэгээд Жаргал баярыг дэмжиж байгаа, дэмжиж өдий зэрэгтэй бас бэлтгэл сургууль хийсэн Монгол улсын харцаг өсгөрөөдүүдэд бас баяр хүргье. Тэгээд Бурхан халдун тийш гарч энэ жилийнхаа хийморь лундааг бас хайрхандаа даатгаж явж байна. За, ноднин гийн цагаан сараар бас очиж бас алтан дөрвөтэй нэвтрүүлэг хийсэн. Тэгээд өнөөдөр бас хайрхандаа гарч гарах нь юу юм бэ? Холоос нэг сайхан одоо дотроо залбирч уул усандаа уул шүтдэг Монголын сайхан ёслол, Монгол хүн болгон бол уул дэлхий, байгаль дэлхий эх орноо гэж одоо чин сэтгэлээсээ залбирч шүшиглэж явдаг. Тэрний нэгэн адил манай бригад өнөөдөр ингэж хөлгийн долоог зүүн тийш залж байна. Тэгээд бүгдээрэнднийхээ одоо энэ live үзэж байгаа олон хүмүүсийг бүгдээрэнд нь ингэж бас авшиг хүртээж та бүхнийхээ төлөө бас залбираад ирнэ гэж хэлбэл худлаа болох шиг юм болох байх. Гэхдээ яг бас дотроо бодчих. За, тэгээд live ын энэ бичиг мичгүүч айгүй сонин гардаг болсон ба шүү дээ. Айгүй том тод гардаг болсон ба шүү. Ногоон могоон гардаг болсон ба шүү. За, тэгээд бүгдээрэнд нь одоо тэгээд өнөөдрөөс албан ёсоор амралтын өдрүүд маань дуусч сар шинэлгээ ажлууд руу орж байгаа байх. Өнөө өглөө бас хамт олонтойгоо зонолгой шинэлгээгээ хийгээд гарч байна. Тэгээд аймар сансан юм шиг шүү дээ. Манайхан чинь 1800 метр хүрээл шууд 2000 хүрээл. За, тэгээд явцын дунд та бүхэндээ бас live хийж залуу зан маань та бүхэндээ зориулж бас сайхан дугараа өргөнө гэж хэлсэн. Одоо тэгээд ямар дугараа өргөх нь одоо их сайхан байна. Асаа явуулын станц интернет барих бүхий л бололцоогоороо дамжуулж та бүхэндээ шууд дамжуулж байна шүү. Тэгээд хүлээж аваарай. За, тэгээд их хайрхандаа очоод доороос нь авшиг хүртээд ер нь холоос өргийг харъя гэж барааг нь харъя гэж бодож байгаа маа. Тэгээд тэнд авахсан зургаа та бүхэндээ маргааш харуулнаа. Тэгээд одоо бид нар ингээд хөлгийн жолоо залаал одоо тэгээд явж байна. За, тэгээд энэ сайхан хаврын тэргүүн сарын шинийн дөрөвнд Асаа live ыг одоо үзэж суугаа та бүхэндээ бас хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Хөтлийн жаргал баярт амжилт хүсье гэж байна. Үү! За, тэгээд одоо хичээгээрэй дүү минь. За, хичээнэ. За. Аа, бидэд бас хээрээр гэр хийж хэзээ юу лээ? Хээрээр гэр хийж хэзээ дээр. Тэг хээрээр гэр хийж хэзээ дээр хийж одоо тэгээ сайхан. Манай нэг дүү бас нэг сайхан майхан сав бэлдэж өгсөн байгаа. Тэрийг нь бас шалгангаа нэг хээр гарч нэг сайхан цай чанаж уунаа. Тэгээд явж байна. Сансан шүү аваргаа. Пүрэвийн Энхмаа хайртай шүү. Сар шинээр бас гаднаас очиж ирээд цонжин болдог гэдрэг үзүүлээд тэгээд нэлээд бас хөл дараастай байлаа. Тэгээд байж энэ да бүгдээрэнд. За, бүгдээрэнд нь бүрв сайхан Жаги мягмар жаргал Ариунагийн цог Оожо Луисэрэн Оргодлын Эрдэнэ хоёр за бүгдээрэнд нь энэ хойно бас нэлээд юм атсаа энэ түлээ мүлээ аваа явж байгаа. Тэгээд бас уламжлал ёсоороо гэж бодоод тэгээд шөнийн дөрөндөө багтаад тэгээ яг хоо тэгээ live үзэж байгаа хүмүүс байвал тэгээд араас давхиад ирж болно шүү дээ. Тэ. Тэ. За, тэгээд одоо өөр ярих сонин садан гэвэл одоо Баттулгын Баттулга буурал авдан сайхан бэлэг өгсөн байлаа. Баярлалаа аваргадаа аав минь их бэлгэшээж байна лээ. За, тэгээд бүгдээрэнд нь сайхан авшиг хүртээж одоо 1800 хүн одоо үзэж байгаа бах бид дөрвийг. Та бүхнийхээ бүхий л хүсэл мөрөөдлийг бас дотроо шингээгээд нөө хийморийн дарцаг марцгийн бүгдийг ингээд авцсан явж байгаа. Нэг холоос ингэж нэг залбирчаа тэгээд ирнэ. За, нэг сайхан дуу барьчих гэж барих уу? За, барь явж байгаа. За. Монгол улсын залуу зан нэгдлийн Жаргал баяр нэг сайхан Аядууны цэнгэр хадаг алтан шар зам өлзийтэй бай гээд Аядууны цэнгэр хадаг өргөн барья. Үү! Манайх жоохон юутай байя. Наас жоохон эмоц муу байна. Бууз хийдэ жоохон пологдсон шинжтэй байж байгаа шиг байна. За, миний дуу сайхан. За, тэгээд монголчууддаа сар шинийн мэнд дэвшүүлээд нэг. Аавын тухай дуугаар баяръя. Томоогүй өссөн тэнхэл насанд минь тоотой зандарсан дөлгөөн аавынхаа хэлсэн бүгдийг сэтгэлдээ тунгааж хэрэг болгон анзаарсан ч билүү дээ. Сартай мандаж зүүдэргэсэн сайхан ааваа гүйлээд байх юм аа. Өглөөг хайрыг нь хариулж амжаагүй өөрийгөө би зэмлэмээр болох юм аа. Уурга туллаа атунда морлолоо уулас ханхалсан ханхар аавынхаа урууд давхсан бодол ухааныг ухаарч өөртөө шингээсэн ч билүү дээ. Сартай мандаж зүүдэлгэсэ сайхан аавыгаа гүйлээд байх юм аа. Өглөөг хайрыг нь хариулж амжаагүй ч өөрийгөө л би зэмлэмээр болох юм аа. Гэрийнхээ хоймроо дүүрэн эзэлсэ гигэн сэтгэлтэй бурхан аавынхаа андуурч хэлээгүй амийн сургаалыг андаа санаж явсан ч билүү дээ. Сартай мандаж зүүдэлгэсэ сайхан аавыгаа гүйлээд байх юм аа. Өглөөг хайрыг нь хариулж амжаагүй ч өөрийгөө л би зэмлэмээр болох юм аа. Оо, хүрээ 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 хүрээ. Чи бөхчүүдийн концерт орохгүй байсан. Бөхчүүдийн концерт орохгүй байсан гэнэ. Янзын болж шүү дээ. За, залуу заа маань одоо ер нь нэн ховордож байгаа. Энэ дууны аяыг бол гурван бадгаар нь сайхан дуулж байна. Одоо ер нь ая ингээд шууд цээжээрээ дуулдаг хүн ер нь их ховордсон болов уу гэж би бодож байгаа. Гурван бадгийг ер нь гарчих ер нь аавын хүү ховордсон байгаа. Яагаад гэвэл караоке гэж нэг айхтар юм гарч ирсэн. Тэгээ тэрийг хардуулсаар байгаад ер нь жоохон ер нь бол тийм болсон болов уу гэж бодож байна. Тэгээ сайхан заан дүүдээ тэгээд одоо спортын өндөр амжилтыг хүсэн ерөөе. За, одоо тэгээд ойрч одоо тэгээ сонин сайхан юу гэвэл одоо битүүний урдхан өдөр, битүүний өдөр ирсэн. Гаднаас яваад. Ер нь орой их зав зуу их муутай байна. Тэгээд аргагүй аргачгүй юм даа. Тэгээд асаа юм хойно тэгээд одоо ингээд удахгүй Япон улс руу явнаа. Тэгээд бүгдээрэнд нь одоо тэгээд ажлын амжилт, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе ирж буй найрсаг хэмээх шороон нохойжилтэй ажил амьдралын одоо асар их эрч хүч ашиг хонжоо сайтай, арилжаа 8 сайтай, алт мөнгийг авдар авдраар нь дүүргэсэн гэсэн одоо тийм сайхан жил болоосой гэж та бүхэндээ одоо бас хүсэн ерөөж байна. За, сэтгэл хөдлөөд ойрд live хийгээгүй байсан чинь өөрийн эрхгүй хоёр нүдний минь нүднээс бөмбөрөх гээл гэл. Live аа салсан асаа гэдэг шиг л одоо тийм дуу зохиод юм уу яа одоо. За, тэгээ бид нар бас ингээд сайхан аяны дөрөөнд бас ингээд ганцхан нийлээд сайхан ингээд алтан шар зам биднийг ивээж агуу их эзэн богд Чингис хааны минь үеийн үед тахиж шүтэж ирсэн хайрхныхаа өөрөөс бид нар авшиг хүртэхээр явж байна. Тэгээд та бүхнийг одоо бас дагуулад ингээд бас хамтдаа ингэж явж байгаа одоо бид нар нэг гэж ойлгож байгаа шүү. Тэгээд бүгдээрэнд нь одоо тэндээс ирсэн сайхан зураг хөрөг одоо тэгээ сайхан хангай дэлхийдээ сайхан өргөц голж болов хогоо тарихгүй сайхан шиг идэ борчныхоо дээжээс өргөө тэгээд лус овдгаа баясгаад тэгээд ирнэ гэж одоо бодож байна. Хурай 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 хурай. За, өөр яриа хөөрөө сонин сайхан юу байна да. Ингээд шинэлгээ дуусчлаа. За тэгээ live ыг үзэж байгаа та бүхэндээ удахгүй зам зуур бас live үзүүлье гэж бодож байна. Эргээ олон бүдээ. Нэгдүгээр үзэгдэл өндөрлөв.